Дандаа л тэр газар утасны сүлжээ унадаг газар байхгүй. Би дандаа л утасны сүлжээ унасан байсан гэж дандаа л ингэж хэлж байгаа юм чи ямар учиртай? Энэ учрыг би чамд одоо тайлбарлаж хэлье. Яагаад гэвэл бид нар олон жилийн өмнө найзууд маань эхнэртэй болонгуутаа хэдүүлээ дандаа сүлжээ унадаг газар уулзацгаая гэж. Оо, биш үү, биш, биш. Үгүй тэр ингэж ярьдаг байхгүй юу? Ингээд чи ингээд хүнийг зөө өртөө. За, ингээд бүх юм дуусаа. Ойлгоо. Бараа ингээд бүх юм дуусаа. За, чи ингээд Би чамд үнэндээ хэлж шүү дээ. Надад буцаа яваач. Одоо бүх юм дуусаа, ингээд болгоо ерөөсөө. Туяа, энэ дандаа чиний хувцаснууд байна. Миний хувцсыг шидсэн бол аваад яваад явна шүү дээ. Йоо, бараа чи ямар муухай юм бэ? За, ингээд болоо, гараа явчих. За, дараа хувцсыг чи өгч. За, одоо явчих. Яваачлаарай. Юу уучлаа, чи намайг уучлахгүй. Үгүй яа гэж би чамайг яа гэж ойлгож байна уу? Үгүй, ойлгож байна уу? Туяа, уучлаарай, би чамайг хоёулаа хэрэгсэхгүй шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Йой, тийм байлгүй дээ. Тоглосон юм уу? Тоглохгүй юм би. Би бүр тайлж гайхдаг шүү дээ. Бүр дунд нь 3 удаа шоконд ороод 2 удаа гацлаа шүү дээ би сая. Юу аймар шууд 5 минут хайцсан байж. Тийм аймар. Юу ч хайраа тэгж хардж идэгий. Туяа, өчигдрийн бүжиг дээр чи намайг 0 ороод ирэх хооронд хэний үүдээс хараад бүжиглээд байсан. Би хэний үүдээс харж? Үгүй, Амраа тэвчээ, манай найз Амраа харж чамайг 0 орох хооронд чинь өөр хүн лөө хараад бүжиглээд байсан. Би Аа, үгүй ингээл хүмүүс ингээл тойрог болоод бүжиглэж байхад би ямар ганцаараа бүр хараад лахнаар хараад бүжиглээд байгаа юм аа. Бараг л буруу хараад бүжиглэсэн бол сэтгэл сэвгүй байхгүй юу? Та ер нь бол нэг бол чи намайг дагаад нойлын хажууд бас бүжиглүүл болно шүү дээ. Тэнд адилхан хөгжим сонсогддог байхгүй юу? Үгүй, наа чи намайг аягүй тийм сонин байдалд оруулж байгаа байхгүй юу? Би чамд итгэж байсан. Үгүй, чи намайг сонс, эхлээд намайг сонс. Чи би чамд итгэж байсан. Гэтэл чи миний тэрийг ардаад би тоглож байна. Яа, би бас тоглож байна. Йоо ёо ёо. Йоо, яг жинхэнэ юм шиг босчих шүү. Хариу авдаг биш. Тоглож байхгүй. Хоёулаа харцсан ч гэсэн хамтдаа л байлаа. Тэгэхээр би чамд хайртай, үнэн бодоос хайртай. Орой би жоохон айгаад байна. Ээж чинь зөвшөөрөхгүй бол яана? Зөвшөөрнө, би аль болох зөвшөөрөх бүх аргыг боловсруулсан байгаа заа юу. Чи надад итэг заа юу. Би бүгдийг зохион байгуулж байгаа. Би чинь мундаг юм чинь. Хоёулаа орой уулзъя заа юу. Орой уулзъя заа. Хайртай шүү. Би нөгөө нэг ресторан дээр, Туяа. Нөгөө хэлсэн ресторан шүү. За за. Бүх юм чи. Байна уу? А, Оюуна. Энийг одоо ингээд нөгөө найзгаа дагуулаад түрүү дээр ирсэн. Ээж хаа өрөөд ирж байгаа бэ? Энэ саяны надтай зөрдөг Туяа биш үү? Биш ээ, биш. Манай ажилд шинээр орсон хүүхэд, би анкетыг бүртгэж яваагүй байсан. Тэгээ сайн явж байгаа. Ямар адилхан. Арай Туяатай уулзаад байдаг бас болсон юм биш үү? Уулзаагүй, таны хэлснээс хойш уулзаа байсан шүү дээ. Та яахаараа дандаа Туяаг хараачгүй ээжиж ингэж? Юу хараачгүй ээж гэж? Юу сая тантай зөрөөгүй шүү дээ. Өөр хүүхэн байхгүй юу та? Юу өөр хүүхэн гэж? Та тэгээд бид Чамайг би 3 дугаар ангид байхад эцэгхийн хурал дээрсэн суух гээд очиход Туяа гартаа хэзээ хийгээд над руу аймар харамч хийж билээ. Тэгээд миний баруун гуйыг харваад шилэн дээр минь орчих гэж байж билээ. Олон жилийн өмнө. Юу олон жилийн өмнө? Тийм сахилгагүй байхдаа яах юм? Одоо өөрчлөлт. Одоо Туяаг бодохоор бүр нэг дургүй хүрээ явж тий. Ээж. Долдугаар ангид байхад яасан? Багш чинь машин дэлгүүрийг чиний карман руу хийгээд сургууль даяараа чамайг хулгайд сэрдсэн. Тэр би яг аваад миний карман руу хийчих. Юу аваад хийж? Туяа тийм сахилгагүй байх. Туяаг бодохоор нэг дургүй хүрээ явж. Ээж, бололтой та бид. 10 дугаар ангид байхад яасан? За, тийм ээ, тийм. Хонхны баяраар Туяаг хүргэж явж ивэл нүд амаа хүртээ цагуудаад ирсэн. Би танд хэлдэг шүү дээ. Би Ганаатай цуг явж байгаад тэгээд Туяаг хүргэж өгөөгүй ийм болох уу? Туяаг бодохоор нэг дургүй хүрээд явж. Ээж, та битгий ингэж үзсэн. Одоо би энэ 35 үсгнээс нэг дөрвөн үсэг хасаж хаяя гэж бодож байгаа. Ямар дөрвөн үсэг вэ? Э у я а. Ээж, та болов. Энэ дөрвөн үсгээ болоод ирсэн болоод байх байлгүй. Би чамд хэлдэг. Миний хүү сайхан бүсгүйчүүд зөндөө олон. Монголын бүсгүйчүүд модонд авирсан биш. Үнэхээр модонд авирсыг бол би гараад ороолоод буулгаад ирье. Ээж, хаанаас би нээрээ танд өнөөдөр хэлж байгаа марчиж би таныг нэг хүнтэй танилцуулах гэж байгаа байхгүй юу та. Нэг эмэгтэй байгаа. Би бараг тэрэнтэй суух гэж байгаа гэж. Миний хүү тийм хөөрхөн хүүхнүүд олж л байгаа биз. Та хараа тань таалагдах. Би нэг бол тэр хүүхэнтэй суuna, нэг бол би Туяатай. Туяа гэж бичээд дугаарай. Ээж, та бололтой та битгий ингэж. Туяаг бодохоор нэг дургүй хүрээд явчих. Ээж, тэгээд юу ягаараа одоо ресторан дээр очих ёстой шүү. Ресторан танилцсан гэсэн. Та нэг хувцсаараа солиод. Заавал мөнгө хүрээд ресторан танилцаад яа тийм. Гэртээ автрал уулзсан биз? Яг танд анх удаагаа уулзж байгаа юм байна. Хүндэтгэлтэй хандаж. За. Ээж нь явна хуучнараас солиод яах юм. За. Байгаагаараа байх шиг сайхан юм. Аа за. Яг одоо би дургүй. Аа ээж та бололтой. Оо ахаа би нөгөө найзгаа аваад ирлээ. Маш сайн байна. Намайг Цэцгээ гэдэг. Аюунаг найз. Баах. Ерөнхийдөө арааны юмнуудыг бүгдийг сайхан тайлбарлаад өгсөн байгаа заяа. Та харин нэмээд хэлэх юм байвал хэлээч. Тэгэхээр юу байхгүй ерөнхийдөө уучлаарай жоохон эвгүй санагдаж магадгүй. Зүгээр санаа зоволтгүй. Ээжид өөрийгөө жигшүүлж байвал сайн байхгүй юу? Бидний арга техник тэр байхгүй юу? Ердөөс өөрийгөө үзэн ядуулаад тэгээд бүр сүүлдээ одоо юу гэх юм бэ? Нэг үгээр бол наад хүүхнээсээ болиод туяатай суу гээд тэр л амыг авчих юм бол болчих гээд байгаа байхгүй юу? Зүгээр. Хамгийн гол нь би өөрийгөө таны ээж чигшүүлэх ёстой. Би энийг аягүй сайн ойлгосон. За санаа зоволтгүй би үзүүлээд байгаа. Аа за би өөр чи итгэж байна. Тэгээд ээж маань архи ууж тамхи татдаг хүнд үнэн голоосоо дургүй байхгүй юу? Яг Үу ёстой архи ууж тамхи татаж чадахгүй шүү дээ. Аргагүй. Ер нь яагаад гэж архи болох вэ? Тэгэхээр би ийм арга бодсон л доо. Юу вэ гэхээр архины шидэнд ус хийгээд тэрийг архи юм шиг ууж чадах уу? Үу тэгээд чадна шүү дээ. Оо, за баяр. За тэгээд тамхи болохоор нэг тамхинаас гаргадаг юм утаа гаргадаг. Оо бүр чи тэр чи. За тэгээд тэрийг ингээд ярилцаа та баярлалаа. Сайн юм. Тэгээд нөгөө нөхөр нь болох. Өө тиймэр миний хуучин нөхөр орж ирэх ёстой нэг залуу байгаа гэсэн. Энэ ороод ирлээ. Чи юу яриад байгаа юм бэ чи? Чи юу хүн зодох юм бэ? Би орой манайх дуурь дээр оркестртэй штэ. Би насандаа хүн зодож үзээгүй заяа. Насаараа зодуулж явснаас биш та. Чи хүн зодохгүй намайг зодох. Чи хүн юм аа би чадахгүй юу яриад байгаа чи? Би тийм мудар удаа юм хийж чадахгүй заяа ойлгосноо. Чи нэг тусалж л чадахгүй. Чи Чи чадахгүй. Үгүй наад залуу чи үнэнийг хэлж штэ хөөрхий хөгжимчин юм байна насаараа хүн зодуулж явсан гэж чи тэр хөөрхий ийм ачаагүй чи яа. Чи юу гэдэг байгаа? Хөгжимчин хүн зодуулах ёстой юм уу чи? Чи юу гэж хүний домслоод байгаа? Тэр тусмаа би орой чамайг зодон заяа тоглолтод аслаа. Нааш сургууль хий. Чи намайг арай домслоо заяа. Нааш хайр хүү. Шатаа. Нэг шарын хөдөлгөөн иргэдээ залуу. Би та нарыг танилцуулъя. Би явцгаа. Өө! Яагаад тэр чадахгүй байх юм бэ? Сайн байна уу та? Сайн хүүхэн. Сайн байна уу? Би зүүн талын ээж холбооноос явж байна. Оо. За, таны бие тэгэхээр сайн уу? Би сайн. Сая хүүхдүүд маань намайг солиод хэвтүүлээ. Би 75 тай хөгшин. Тэгтэл 70 настай байна гэж эмч нар хэлж байна. Сайн байна штэ. Сайн байна. Бид нар штэ Монгол орон даяар Улаанбаатар хотын эрт сурсны эцэст таныг оллоо. Намайг хайгаадаа. Тий. Яах гэж? Та чинь үр хүүхдээ халамжлах өгөөжүүлсэн улсдаа үнэтэй хувь нэмэр оруулсан хүн байж штэ. Буйнаа нэр гэж би чинь насаараа л оёдолчин хийсэн. Хүүхдүүдээ өсгөсөн. Тэгсэн ч гэсэн энэ олон сайхан ээжүүд дундаас зөвхөн таныг сонгож бид нар ургамчлаг гардуулахар боллоо. Танд баяр хүргэе. Хүүе яадаг билээ? Харин тийм ээ. Ургамчлал маань болохоор голын янзтай За. Оюун төгс ээжээ, өгөж төгөлдөр ээжээ, хүчин шонхор ээжээ, төгөлдөр гоо ээжээ, ажлаар буян ээжээ, та яагаад тань? Чи миний хүү айж ярих уу бүр бямрам цохиод. Аа, за уучлаарай. Ариун журам ээжээ, эгэл даруй ээжээ, энхрийн туяхан ээжээ. Алийг авах уу? Ёстой болдог бол бүгдийг л авчмаар юм. Оюун төгс ээжээ, үлэмж төгөлдөр хүчин шонхор ажиллаж хүүхээ. Энэ оюун төгс ээжээ гэдэг нь аваад ямар вэ? Болно штэ. Болдоггүй яадгийг. Хүүе. Оюун төгс ээжийгээр өргөмжилж. Аль сон гэж их үү? Бид нар штэ. Юу яа? Өргөмжлөө нөгөөдөр ихэд гардуулна. Тэрнээс өмнө ах дүү хамаатан садандаа дуудлах хэрэгтэй. Би ба наадам хийх. Хийхгүй яа ийм гоё өргөмжлөл авч. Хүү нэрээ тэгдэггүй яа. Өө нэрээ мартчихаж хамгийн гол нь танай хүүхдүүд манай үйл ажиллагааг дэмжиж ээжигээ ийм өргөмжлөлт авч байгаа баярлах хэрэгтэй байна. Баярлалгүй яа ээж нь ингээд улс эх орондоо яа хайгаад ингэж өргөмжлөх гэж байгаа. Үгүй л тэр болж ирсэн асуудал аа та хоёр тохирлоо. Тэгэхээр штэ хүүхдийн өнөөдрийн дотор намайг яриул заа юу би нэрээ яваа. За баярлалаа. Үе чихэр жимэж За яг би яамаар явж байна. Нөгөөдөр уулзъя баяртай. Хээ өнөөдөр чи яасан буйнаа нэмсэн өдөр үү? Шинэ бэртэйгээ танилцах өөр өөр өргөмжлөл аваад За ээж явах уу? Хоёулаа ресторанд сайн хүүхэн тэ таарна. Чи энэ юу хунгараа явж байгаа? Энэ сүүн далайн холбооны тэргүүн хүүхэн гин. За Ээж нь ус даяар хайгаад. Яагаад? Бүтэн ногоогоор хайгаад алт дэрэгчээр хайлгаад хиймэл дагуул айсны эцэстний чиг нь олоод Яагаад тэгж байгаа юм бэ? Ээж нь оюун төгс ээжийгээр өргөмжилжээ. Ямар юм аа? Энэ хар сүүн далайн холбооны тэргүүн ээж гин. Оо. Тэгээд ээжийг нь өргөмжилчөөд байна шүү дээ. Оо баяр хүргэе ээж. За би нөгөө малгай руу яри нөгөө хөдөөний хэдийг дуудъя. За тэг ээж ресторан руу явна шүү. Явнаа явна. За. Йоо ээж маань ямар гоё юм бэ? Би тэгээд сая гарч явахад нэг мэндтэй устай зөрчихгүй яав та. Үгүй яаж таних вэ? Оо байна уу эгч ээ. Аа би сая өөртөө чинь орцон зөрдөг залуу байна. Та манайхаас гараад явж ирсэн байна л даа. Аа харин би танд баярлалаа гэж хэлэхээр би тэр чинь сонсоод бөөн баяр болоод ээжийгээ ойр баярлуулж чадаачгүй юм байна. Бид нар бас харин тийм ээ баярлалаа эгч ээ. Би танаас нэг юм гуйх юм аа. Өнөөдөр бид нар нэг чухал уулзалттай байхгүй юу? Тэгээд би тантай маргааш юм уу, нэг бол нөгөөдөр ч юм уу уулзаж. Аа за. 2 хоногийн дараа бол амжилтгүй яг уу? Тэгээ эгч ээ. За баярлалаа. Аа. Юу ямар юмны тооцоо вэ? А энэ мөнгө авах юм уу? А за хэдэн төгрөг байх вэ? 500? Оо за тэгвэл эгч ээ юу юм? Би гэр бүлийнхэнтэйгээ бас ярилцаж байгаа дүүмүүтэйгээ ярьж байгаа тэгээд би танд хариу хэлье гэх үү? Үгүй эгч гороос юм байхгүй дүү наа. Тэгээ тий татгалзаагүй эгч тий. Болоо зогсон юм байхгүй эгч. За одоохон за. Энэ хараа сүүн далай холбоо гэдэг ичи гэдэг холбооноос ээжийг өргөмжилсөн байна. Өргөмжилсөн. Оюун төгс ичи гэдгээр өргөмжилсөн байна. Ямар гоё. Харин ээж бүр гоё. Би сонсцсон байхгүй. Тэгээд энэ Бархуу. Ичи сая Бантаатай ярьлаа. За би бас Тэгсэн Бантаа би хэлэхгүй ичиг ичиг оюун төгс ичигээр өргөмжлөө гэсэн. Бантаа намайг загнаж юу гэж? Үгүй чи та ч надад бага байхдаа муу сурдаг байсан юм лээ. Тэр ямар хамаатай юм бэ ээж? Тэгээд ичиг ингэж бодлоо. Би хүүхдүүдээ сүүгээр дутаагаагүй өсгөсөн. Сүүн далай ээжийн өргөмжлийг авах болохгүй. За байдаг юм бэ. Би яриад За би Бантаад хэлээд. За тэгээд Бүр баярласан байж тэр нь болох юм болов уу? Би асуугаад байсан болохгүй л дээ энэ чи. Юу яаж байгаа юм чи? Байна уу эгч? Оо би түрүүний горгор залуу байна оо. <laughs> За уучлаарай эгч. Аа би нэг юм асуух гээд эгч энэ оюун төгс ичийг манай ээж болиод тэгээд сүүн далай гэдэг ийм өргөмжил байдаг юм бол тэрийг авч өгч болох уу гэж солиод. Ээ тий. Оо за эгч за баярлалаа. Болно. Оо бөөн баяр бид нар харин тий. За баярлалаа эгч. 2 хоногийн тий 2 хоногийн дараа гэсэн тий. Аа энэ ямар үнэтэй байх вэ? Тусдаа. За тусдаа ямар үнэтэй байх вэ? 1 сая. Хүүе. Түрүүнийх чинь та 500 мянга гэж хэлээ. Одоо энэ за. Тэгвэл би эргээд нэг дүү нартайгаа яриад энэ хүмүүстэй ярилцахгүй болохгүй тий. Голоо зогсон юм байхгүй татганаагүй тий. Голоо зохиогүй. За. Яана. Сая төгрөг. Ой ёо ээжээ. Ээж нь байж тээ. Сүүн далайн ээжээ авахд сая төгрөг юм. А танд мөнгө нь хамаагүй. Юу мөнгө нь хамаагүй гэж. Би танд авч өгье. Яах юм миний хүүр юу гэх вэ? Би одоо та нарыг өсгөх би ангишаар угаа хүүхдээ би та нараас мөнгө аваагүй. Ээжээ. Одоо тэгэхээр би сүүн далайн ээжээ болоход сая төгрөг төлөх үү? Юу гэх вэ? Юу гэх вэ? Тэрний оронд зүгээр лааз тэгшилж байгаа дээр нь сүүн далай гэж бичээ өөрөө зүгээр явсан дээр. Та одоо юу яриад байгаа юм чи тусдаа хүн өгнө гэж байгаа юмыг та авч хэрэгтэй байхгүй. Тэрний оронд оюунагийн төлбөрийг хий. Үгүй та одоо ямар яах нь вэ? Энэ хараад саяны хүнээс мессеж ирж байна ээж. Мөнгө үгүй гэнэ юу гэнэ? Энэ ээжтэй чинь яриад тохирцсон юмыг та нар голоор нь ороод ямар хөгийн гөлөгнүүд вэ? Цэг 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 гөлөгнүүд гөлөг гөлөг. Өө ямар аймаар юм бэ энэ чинь? Ямар аймаар юм бэ? Аль? Энэ би одоо яасан айхтар охин бэ? Энэ Энэ хамгийн сүүлд залсан дугаар мөн үү? Мөн. Энэ Гайгүй л охин шиг байсан аль бай би яри. Ээж за тайван яриа. Байна уу? За ээж. Аа би гөлөгнүүдийн ээж вэ? Үгүй чи яа? Үгүй чи хөөе. Ээжээ. Би түрүүн чамд хэлсэн. Би нэг даруухан ээж байгаагүй. Аа ээж за. За чи хаа байна? Би яваад очив. Би чамайг хачин болгоно нээрээ. Яв та. Ээжээ за тайван. Яана ямар балай юм. Байна уу? Өө за одноо юу? Яасан миний найз нөгөө рестораныхаа юмнуудыг бэлдсэн үү? За нөө ээж ах хоёр сая гарсан шүү заа юу. Бүх юмаа бэлдээрэй. Одоо ингээд бүх юм эхэллээ шүү. Юу ээж саяны эмэгтэй босч ирдэг байгаа даа. Аа яг ухамсрын алгадалт өгөхгүй юу би. Хай, сайн байцгаана уу? Үгүй ээ энэ охин уу? Ээж та сайн харалтай чинь зөөх залуу юм шиг хүнийг эвгүй байдалд оруулах. Одооны залуучууд яг л эмэгтэй хүн шиг болж тэр алхаа гიშгэ явдлыг хардаа. Ээж чимээ. Одоо солонгос киног үзээ. Байхад бүр. За та энэ дээрээс захиалга. За миний хүүд би яах вэ за. За юу яаж Би халуун цай л уу? Үгүй улаан вино. Улаан вино. Яах юм бэ вино. Ээж нэг ресторанд орж ирсэн байна та. Миний авч байгаа юмыг уу заа юу. Энэ юу вэ? Төрсөн өдөр юм юу юм? Биш ээ, өнгийн Хүй нэг охин ирлээ. Оо биш. Энэ өөр хүн байна. Танд таалагдах байхаа ээж. За, яа. Би нэг бол энэ хүнтэй сууна, нэг бол туяатай. За туяа дурдаад хэрэггүй. За. За баярлалаа. Ээ нэг Оо ээж ороод ирсэн. Мөн үү? Мөн үе яасан гэлээ. Оо бүр ийм болоо. За. Тэнгэр шиг дэлстэй чамайг яваадныг нааш нь явуулаад бид хоёр гэвтэн очиод л уулзах байсан шүү дээ. Али ээжи дээр нь. Ээж нь үү? Тийм, манай ээж. Бомбайч. Янзын бор авгаа юу ээж. За. Ингээд хоёул хадан бир хоёр болоод авцаад ээж тэ. За сайн танилцсны гунаа. Аа, нэрээ тийм үү. Цөлж өгнө шүү. Үгүй ээ, яах нь миний хүү? За уу. Үгүй юу гэсэн үг вэ миний хүү? Ээж битгий онгодоод байгаарай. Аа, ээж энийг уу. За хамгийн богино болгоо ярьчих уу юу? Я уумар бол хэлдэг үг үү? Оо, аль нэг тамхилаач. Оо, нэрээ. Үгүй тамхиар яах юм бэ? Энэ их утаатай байхад дээр. За, энэ аваач танилцсангүй бол амьдрал хөдлөгөөс оролцоод дургүй өргөж эхлэхэд. За тэгээ дургүй өргөөд уур хүрэх юм бол эндээс хоёулаа үстэлцээд гарна шүү дээ. За надад нэг хүстэй байх үс байхгүй. Үгүй чи асааж өгөхдөө яадгийг. Яа, та аажуухан бай. Та одоо энэ хүүхдээ яаж сургасан юм бэ? Тамхи татаж чадахгүй. Архи ууж чадахгүй. Хүүхэн найрч чадахгүй. Заал хөгийн эр хүн болгоцсон байх юм. Би харин овоо сургаж байгаа шүү. Оо яах юм бэ? Галзуу нохойд гариг нэмэг чи бид хоёрын тамхиар яах вэ? За ээж шалшаад хийдгүү наадахаа ямар од юм ярьдгийг. Хүүшээ чи тэр ингээд компьютер байлгаад юм уу? Одоо яах вэ? юм уу л да цагаан юм уумар биш. Оо, нэрээ тийш. Үгүй яах юм бэ миний хүү? Үгүй чи яах нь вэ? Ээж энэ хатуу юм ууж байгаад гоё танилцсан л та. Үгүй чи юу гэсэн үг вэ? Энэ чи жирэмсэн амьтан. За миний хүү, нэг нүгүү яри. Ямар олон юм шалшал хийх юм бэ за. Наадахаа уу. За хичээ. За хичээ Би одоо хараа энэ болор. Оо болно болно. Үй ийшээ ирэхгүй энэ чинь тийм үхрийн нүд чиг юмар байгаа байхгүй. Аа за. Хүүе яах вүлээ яанаа хилээ нууцлаа. Яг гоё уулаа ээжээ. Яаж байгаа бэ? Йоо энэ уусан боллоо. За зүгээр зүлгээ суунаа. Аа. Ойр хад дил сул юм байна. Хулгай хийгээд за юу. Аа за тэг. Хараа надад гоё юм. Хулгай халаад ирэх юу гэсэн бэ? Хулгай хийгээд ирье гэж байна ээжээ. Үгүй чи ямар юмтайгаа танилцаад вэ? Та өөрөө туяатай биш бол хэнтэй ч хамаагүй суу. За бараг туяан дээр байж тээ. Хангалтгүй байна. Хангалтгүй байна. Түрүүч хусчлаа. Оо за. Цааш та. За юу яа. Ээ би зэг за ядуунаш авидэр авидэр. Ээжийнхээ мөм рүү ич. Энэ хоёр мөм их юм нуунаа. За ингээ хам хэргээр явлаа. Яана. Гурвуулаа эндээс цөм баяжаад гарна. За бурхан минь ээ яадаг вүлээ яадаг вүлээ яадаг вүлээ. Одоо яг Үгүй чи зүгээр яв. Цаагуур чи авчмаар юм зөндөө байна заа юу. Ажил ажил ажил. Миний хүү бидний хулгай хийгээстэй. Яа ээжээ би жоохон юм хустаа. Шоронд орно шүү дээ ээж нь эргэж очино яана. Миний хөө чи яа. Ээж авгаа бас хүүгээ аврах санаад намайг явуулчих гээд байна уу юу? Тэгж бэлтгэхгүй шүү. Аа. Нако За чи за чи гэж. Яана зөөвчөө! Үе зөөвчөө! Яваа юу болов? Ширээн дээрээс түрийвч алга болсон байж Түрийвч оо яандраа. Дотор хамаг карт март юу ч байхгүй тантаа мантаа байвал тооцож бодлоо ямар хэцүү. Хүүш эмээ. Настай намтай хүн байна да. Энэ зүгээр нэг дэл сул түрийвч мүрүүвч барьсан уу харагдаагүй юу? Яасан гэдэг юм бэ эмээ та зүгээр хэлчихэл эмээ би ойлгохгүй шүү дээ та надад тусалчих та. Чи одоо яах гээд байгаа юм? Над хөгшин чи авцсан юм шиг харагдаад байна уу? Үгүй. Чи юу гэж наад чавгацаа зоогоод байгаа юм? Уучлаарай эгч. Хүй. Үсэндээ бүлтгэнээд байгаа юм. Бүлтгэж аваад баригдвал яах юм? Худлаа маяглаж аваад баригдвал ална шүү. Ойлголоо чаа. Ойлголоо чаа. За уу яа ой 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 ой. Одоо ерөөсөө л уугаад бай. Хараа ээжээ. Гуссаа танд байхгүй хүнсний харандаа ёстой гоё. Энэ мөр Чаавас авцсан юм нь хараач тий. Чи ийм байх бол энэ хоёрыг яаж хийж вэ? Яах юм бэ миний хүү яах вэ? Хоёр бидний хулгайгийн ээж яа яа. Юу вэ? Аргунаа. Ээж наач тань болохгүй. Одоо бүр аль чамтгаа байж. Харахгүй харахгүй. Чи ямар юм гэ чи шоронгийн хоригдолтой танилцаад хав. Шоронгийн хоригдол биш ээ. Та өөрөө туяатай биш бол хэнтэй ч хамаагүй суудлаар би энэ хүнтэй сууд. Бараг туяа дээр байж тээ. Аа. Ёстой өөрөө л хулгай хийлээ шүү дээ. Чот гэж. Цааш нь. Үе яандраа эмээ энэ авирыг дэл сул барьсан хүн яваагүй. Юу ч харагдаагүй. Яваагүй байна. Хулгай гараад ирээ яана Кассандра. Чи одоо юу гэдэг байгаа абын шүү чамайг. Юу аав чи. Оо за уучлаарай. За ээж цааш наад хийгээрэй. За. Би татчих. Хараа чи хэнтэй сууж байгаа юм бэ? Хараа чи. Йоо, ядаргаа хуучин нөхөр ороод ирлээ. Чи яаж байгаа юм бэ? Чи. Чи битгий оролдоод заа юу? Чи таалагдсангүй энэ залуу таалагдлаа болоо юм шүү. Юу гэсэн үг юм бэ? Чи миний хүүхдийг тээсэн ёо өстэй. Йоо, юу гэдэг юм бэ? Үгүй юу гэж байгаа юм бэ? Наа чи миний хүүхийн хүүхэд биш юм уу? Мэдэхгүй, мэдэхгүй өөрөө мэдэхгүй юм. Яс ядаргаатай юм байна. Тэний одоо чи яах юм бэ? Хараа. Орноо алалцахгүй юу да, алалцаад авч Юу гэсэн үг вэ? Юу гэсэн үг вэ? Чи яаж Юу болоод байгаа юм бэ? Хаана вэ? Юу болоод байгаа юм хөөе? Ой, юу болоод байгаа юм гэж? Ага энэ энэсээ намайг зодчихлоо. Та одоо хүн амьтан зодоод байгаа юм уу? аа? Яалаа гэж те цагаа олж ирсэн цагдаа минь. Би цагийн цагдаа л бас гэж. За ингэлээ бид гурав орж ирээд нэг юм уухгүй юу? Нэг юм уугаад. Юу яриад байгаа юм бэ та одоо? За тэр хүүхнийг эндээс аваад яваад хүүхэн. За эмээ минь наад хүүхэн чи байгаа цагт хулгай зэлгээ гаралгүй яг. Зодоо зохио гарна. Хой! Хой! Бос! Яасан бэ? Бос гэж би чамайг. Үгүй би гэр бүлээр явна шүү дээ цагдаа. Тэр чи ямар хамаатай. Би ээжтэйгээ хань ээжтэйгээ яваа байхгүй юу? За би жоохон зай. Энэ манай ээж би хэнтэй багтаа чиний ээж болов. Та яг бүр хам эрдэнүүд юм уу? Яалаа гэж. За наад хүүхэн чи хулгай хийх бэ. Надад түрүүний түрүү шааж үгүй шаа. Юу яриад байгаа? Архи уудаг юм байна. Тамхи татдаг юм байна. Ээж Юу ээж гэж? Бараа чи намайг хаяхгүй үстэй чи надад суuna гэж амласан шүү дээ. Тийм ээ. Энэ хүүхэндээ биш шүү. Та өөрөө туяатай шууд хэнтэй чамайг Туяатайгаа суу, туяатайгаа суу. Аа. Хой хой. Туяатайгаа суу. Эмээ та сая юу гэсэн бэ? Би хүүгээ туяатайгаа суу гэлээ. Юу? Энэ хүүхэнтэй биш шүү энэ. Та хүүгээ туяатай суухыг зөвшөөрч байгаа юм уу? Зөвшөөрөлгүй. Үнэнээсээ юу? Үнэнээсээ. Танд баяр хүргэе. Баярлалаа эмээ. Ээж та огцом эргээд хар даа. Туяа. Ээж та энэ олон хүний дэргэд туяатай суухыг зөвшөөрлөө гэж сая хэлсэн шүү. Энэ одоо өөр хүн болсон. Аль ээж харъя. Оо миний хүү. Бага байхдаа ихээ сахилгагүй шар охин байсан. Одоо ч бүр том хүүхэн болж. Миний хүү хайрлаж яваарай. Тэгнэ. Миний хүүгээр бидний хулгай хийгээгүй. Ээж энд байгаа бүх хүмүүс чи бид хоёрын найзууд байхгүй юу? Миний найзууд ээж. Танд сюрприз бэлдсэн байгаа. Ийш ороод та хар даа. Манай найз. And I wish you could forgive me, but I couldn't believe you better when you told me to forget it. And I bet you will regret it when you find me in the morning when you drown. Help, help. Help, help. Help, help. Help, help. Help, help. I wish I had another drink, it wouldn't be so hard to sink. Should've taken time to think besides I got your picture straight. You must have had another day that didn't need to touch the way I wish that I could see the way to shore. Jungle Beats, holla at me. To my face, son. Holla at me, boo. Holla at me, boo. Holla at me, yeah. Holla at me, boo. Holla at me, yeah. Turn up. Holla at me, boo. Holla at me, yeah. Holla at me, boo. Holla at me, yeah. Holla at me, boo. Holla at me, yeah. I'm turned up. I'm super turned up. Yeah. Hey. Баярлалаа. Баярлалаа найзаа. Ээ, ямар гоё бүжиглэх юм. Баярлалаа төлөө. Юу вэ? Энэ Гүн цагдаа юу? Тийм ээ. Юу дээр код цагдаа вэ? Хүү энэ золиг чи онно уу? Үгүй чи одоо манай би энэ одоо энэ онон чи нөгөө хийл тоглодог байсан мөн биз дээ. Мөн өнөөдөр харин Одоо бүр хард рок болжээ. Ээж. Ээж. За юу яа. Найз нараа ээж та нарт нэг сюрприз бэлдсэн, тэрийг үзүүлье. Миний сюрприз гэж юу вэ? Ээж та болгоомжтой бай та. Би танд хайртай шүү дээ. Ээж ч гэсэн хүүтэй хайртай шүү. Ээж та бол энэ хорвоогийн хамгийн хөөрхөн ээж. Баяр хүргэе ээж. Ээж тийш. Баярлалаа эрхэм үзэгчид ээ. Манай өнөөдрийн тоглолт энэ хүрээд өндөрлөж байна. Монгол улсын гавьяат жүжигчин Одончимэг. Мөн Монгол улсын гавьяат жүжигчин Агдаа буюу Баттуд. Та бүхэндээ үзүүлсэн бидний сүүлийн сюрприз энэ байна. Энэ хүрээд манай тоглолт өндөрлөж байна. Дараа дахин уулзатлаа түр баярлалаа. Энэ хүрэлцэн ирсэн эрчүүд, эмэгтэйчүүд, бүсгүйчүүд охидууд та бүхэндээ аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Тийм ээ, миний, би, чиний, бид бүхний ээжүүд бүгд хөөрхөн шүү. Ээж нар маань үргэлж аз жаргалаар бясалгаж байх болтугай. Цэвэр. Яана, бараа чи яаж ингэж чадаж байна? Чи хэдэн цагт ирж байгаа юм бэ? Ажил чинь 8 цагт гарсан. Одоо хэдэн цаг болж байна? Бүхэл бүтэн 8 цаг 5 минут. 5 минут шүү дээ. Үгүй юу гэсэн үг юм? Чи хаашаа ирж байгаа юм бэ? Хаашаа ирсэн? Би найз нартайгаа бильярд тоглосон. Үгүй яагаад утас чинь холбогдохгүй байсан тэгвэл? Аа, тэр бильярдын газар утасны сүлжээ унадаг газар байхгүй юу? Би дандаа л утсан сүлжээ унасан байсан гэж дандаа л ингэж хэлж байгаа юм чи ямар учиртай? Энэ учрыг би чамд одоо тайлбарлаж хэлье. Яагаад гэвэл бид нар олон жилийн өмнө найзууд маань эхнэртэй болонгуутаа хэдүүлээ дандаа сүлжээ унадаг газар уулзъя гэж. Оо биш үү, биш биш. Өө тэр ингэж ярьдаг байхгүй юу? Ингэж чи ингэж хүнийг зэвүү өртөө. За ингээд бүх юм дуусаа. Ойлгоо. Бараа ингээд бүх юм дуусаа. За чи ингээд хүнийг дургүй хүргээд хэлж шүү дээ. Надад буцаа яваач. Одоо бүх юм дуусаа ингээ ингээд болоо ерөөсөө. Туяа энэ дандаа шиний хувцаснууд байна. Миний хувцсыг шидсэн бол аваад яваад явна шүү дээ. Йоо, бараа чи ямар муухай юм бэ? За ингээд болоо гараа явчихсан. За дараа хувцсыг чи өгч. За одоо явчих. Явуучлаарай. Юу уучлаа чи яагаад уучлахгүй бол үгүй яа гэж би чамайг яав гэж ойлгож байна уу? Үгүй ойлгож байна уу? Туяа уучлаарай би чамайг хоёулаа хэрэлдэхгүй шүү заа юу? Юу яриад байгаа юм бэ? Йой, тийм байлгүй дээ. Тоглосон юм уу? Тоглохгүй юм би. Би бүр тайлж гайхдаг шүү дээ. Бүр дунд нь 3 удаа шоконд ороод 2 удаа гацлаа шүү дээ би сая. Юу аймар шууд 5 минут хайцсан байж. Тийм аймар. Юу ч хайгаа тэгж хардж идэв. Туяа өчигдрийн бүжгэн дээр чи намайг 0 уян голоосоо дургүй байхгүй юу? Яг Үу ёстой архи ууж тамхилдаж чадна шүү дээ биш. Аргагүй аргагүй. Ер нь яагаад гэж архи болох вэ? Тэгэхээр би ийм арга бодсон л доо. Юу вэ гэхээр архины шидэнд ус хийгээд тэрийг архи юм шиг ууж чадах уу? Үу тэгээд чадна шүү дээ. Оо, за баяр. Болж. За тэгээд тамхи болохоор нэг тамхинаас гаргадаг юм утаа гаргадаг. Оо бүр чи тэр чи. За тэгээд тэрийг ингээд ярилцаа за баярлалаа. Сайн юм. Тэгээд Нөгөө нөхөр нь болох. Оо тийм миний хуучин нөхөр орж ирэх ёстой нэг залуу гарсан. Энэ ороод ирлээ. Чи юу яриад байгаа юм бэ чи? Чи юу хүн зодох юм яриад байгаа? Би орой манайх дуур дээр оркестртэй шүү дээ. Би насандаа хүн зодож үзээгүй заа юу? Насаараа зодуулж явснаас биш за. Чи хүн зодохгүй намайг зодох. Чи хүн юм аа би чадахгүй шүү, чадахгүй. Юу яриад байгаа чи? Би тийм мудар удай юм хийж чадахгүй заа юу? Ойлгосноо? Чи нэг тусалж дээ. Чадахгүй. Чи Чадахгүй. Үгүй наа залуу чи үнэнийг хэлж штэ хөөрхий хөгжимчин юм байна насаараа хүн зодуулж явсан гэж чи тэр хөөрхий ийм ачаагүй чи яаж Чи юу гэдэг байгаа? Хөгжимчин хүн зодуулах ёстой юм уу чи? Чи юу зүй хүний домслоод байгаа? Тэр тусмаа би орой чамайг зодон заа юу тоглолтод аслаа. Нааш сургууль хий. Чи намайг харин домслоо заа юу? Нааш харин бай сургууль. Шавтаа. Нэг шарын нөлөг бол иргэдээ дагуу. Хүүхдүүд маань намайг сувилал гэрдүүлээ. Би 75 тай хөгшин. Тэгтэл 70 настай байна гэж эмчнэр хэлж байна. Сайн байж тээ. Сайн байж. Миний хүүд сайхан бүсгүйчүүд зөндөө олон. Монголын бүсгүйчүүд модонд авирсан биш. Үнэхээр модонд авирсыг бол би гараад ороолгоод буулгаад ирье. Чаанаасаа. Би нээрээ танд өнөөдөр хэлж байгаа марчиж би таныг нэг хүнтэй танилцуулах гэж байгаа байхгүй та. Нэг эмэгтэй байгаа. Би бараг тэрнтэй суух гэж байгаа гэж. Миний хүүдийн хөөрхөн хүүхдүүд олж л байгаа биз. Та тань таалагдах. Би нэг бол тэр хүүхэнтэй суuna, нэг бол би Туяатай. Туяа гэж бичээд дуурайрай. Ээж та бололтой битгий ингэж. Яг болохоор нэг дургүй хүрээд л явчихдаг. Ээж тэгээд юу ягаараа одоо ресторан дээр очих ёстой шүү. Ресторан танилцсан гэсэн. Та нэг хувцсаараа солиод нэг Заавал мөнгө хүрээд ресторан танилцаад яа тийм. Гэртээ авцраад уулзсан биз. Яг танд анх удаага уулзж байгаа юм байна. Хүндэтгэлтэй хандаж. За. Ээж нь явна хувцсаараа солиод яа тийм. За. Хүн байгаагаараа байх шиг сайхан юм. Аа за. Яг бодохоор нэг дургүй хүрээд явчих. Аа ээж та бололтой. Оо ахаа би нөгөө найзгаа аваад ирлээ. Аа сайн байна. Намайг Цэцгээ гэдэг. Аа, за. Оюунагийн найз. Бархуу. Ахаа ерөнхийдөө арааны юмнуудыг бүгдийг сайхан тайлбарлаад өгсөн байгаа заа. Та харин нэмээд хэлэх юм байвал хэлж. Тэгэхээр юу байхгүй ерөнхийдөө уучлаарай жоохон эвгүй санагдаж магадгүй. Зүгээр санаа зоволтгүй. Ээжид өөрийгөө жигшүүлж байвал сайн байхгүй юу? Бидний арга техник тэр байхгүй юу? Ердөөс өөрийгөө үзэн ядуулаад тэгээд бүр сүүлдээ одоо юу гэх юм бэ? Нэг үгээр бол наад хүүхнээсээ болиод Туяатай суу гээд тэр л амыг авчих юм бол болчих гээд байгаа байхгүй юу? Зүгээр л зүгээр. Хамгийн гол нь би өөрийгөө таны ээж чигшүүлэх ёстой. Би энийг аягүй сайн ойлгосон. За санаа зоволтгүй би үзүүлээд байгаа. Аа за би өөр чи итгэж байна та. Тэгээд ээж маань ариг бууж тамхи татдаг хүн намайг 0 ороод ирэх хооронд хэний үүдээс хараад бүжиглээд байсан. Би хэний үүдээс харж Үгүй амраа тэвчээ манай найз амраа харж байгаа. 0 орох хооронд чинь өөр хүн лөө хараад бүжиглээд байсан. Би Аа, үгүй ингээл хүмүүс ингээл тойрог болоод бүжиглэж байхад би ямар ганцаараа буруу хараа ах нар хараад бүжиглээд байх юм аа. Бараг л буруу хараад бүжиглэсэн бол сэтгэл сэвгүй байхгүй юу та. Ер нь бол нэг бол чи намайг дагаад нойлын хажууд бас бүжиглүүл болно шүү дээ. Тэнд адилхан хөгжим сонсогддог байхгүй юу? Үгүй наа чи намайг аягүй тийм сонин байдалд оруулж байгаа байхгүй юу? Би чамд итгэж байсан. Үгүй чи намайг сонс, эхлээд намайг сонс. Чи би чамд итгэж байсан. Гэтэл чи миний тэрийг дагаад би тоглож байна. Яа би бас тоглож байна. Йоо. Йоо яг жинхэнэ юм шиг босчих шүү. Хариу авдаг биш. Тоглож байхгүй юу? Хоёулаа харцсан ч гэсэн хамтдаа л байлаа. Би чамд хайртай, үнэн болохоос хайртай. Биш. Орой би жоохон айгаад байна. Ээж чинь зөвшөөрөхгүй бол яана? Зөвшөөрнө, би аль болох зөвшөөрөх бүх аргыг боловсруулсан байгаа заа юу. Чи надад итэг заа юу. Би бүгдийг зохион байгуулж байгаа. Би чинь мундаг юм чинь. Хоёулаа орой уулзъя заа юу. Орой уулзъя заа. Хайртай шүү. Би нөгөө нэг ресторан дээр Туяа. Нөгөө хэлсэн ресторан шүү. За. Бүх юм чи. Байна уу? А Оюунаа. Энийг одоо ингээд нөгөө найзгаа дагуулаад түрүү дээр ирсэн. Ээж хаа өрөөд ирж байгаа юм? Энэ саяны надтай зөрдөг Туяа биш үү? Биш ээ, манай ажил шинээр орсон хүүхэн би анкетыг бүртгэж аваагүй байсан. Тэгээ сайн явж байгаа. Ямар адилхан. Арай Туяатай уулзаад байдаг бас болсон юм биш үү? Уулзаагүй, таны хэлснээс хойш уулзаа байсан шүү дээ. Та яахаараа дандаа Туяаг хараачгүй ээжиж ингэж Юу хараачгүй ээжиж гэж. Юу сая тантай зөрөөгүй шүү дээ. Өөр хүүхэн байхгүй юу та. Юу өөр хүүхэн гэж. Та тэгээд бид Чамайг би 3 дугаар ангид байхад эцэгхийн хурал дээрсэн суух гээд очиход Туяа гартаа эвзээ хийгээд над руу аймар харамч билээ. Тэгээд миний баруун гуйыг харваад шилэн дэлхөөг минь уурчих гэж байж билээ. Олон жилийн өмнө Юу олон жилийн өмнө? Тийм сахилгагүй байхдаа яах юм? Одоо өөрчлөлт. Одоо Туяаг бодохоор бүр нэг дургүй хүрээ явж. За ээж бололтой. Долдугаар ангид байхад яасан? Багш чинь машин дэлгүүрийг чиний кармангүй хийгээд сургууль даяараа чамайг хулгайд цэцсэн. Тэр би яг вэ аваад миний карман руу хийчих. Юу аваад хийж? Туяа тийм сахилгагүй байх. Туяаг бодохоор нэг дургүй хүрээ явж. Ээж бололтой та бид. 10 дугаар ангид байхад яасан? За тийм ээ тэрээс. Хонхны баяраар Туяа хүргэж явж ибэ. Нүд амаа хүртэн цагуудаад ирсэн. Би танд хэлдэг шүү дээ. Би ганаатай цуг явж байгаа тэгээд Туяа хүргэж өгөөгүй бол ийм болох уу? Туяаг бодохоор нэг дургүй хүрээд явж. Ээж та бидгийг ингэж үзсэн. Одоо би энэ 35 үсгнээс нэг дөрвөн үсэг хасчихъя гэж бодож байгаа. Ямар дөрвөн үсэг вэ? Э үү яа. Ээж та Энэ дөрвөн үсгээ бодоод ирсэн бодоод байх байлгүй. Би.